Бас ихэн бороо зэрэг 190 номертой болцоо. 3 дээр явж байгаа, 3 дээр явж байгаа Заяр зэрэг Төв аймгийн Лүн сумын аймгийн алдарт уяач Дугарын үрд мөнхийн уяан дээрээс морцсон Төв аймгийн залуу уяа, Төв аймгийн Лүн сумын залуу уяач Гамболдын Сүхболдын зээр зэрэг 3 дээрээ 4 дээрээ хээр зэрэг за бороо зэрэг зээр газар хоёрыг нийлүүлж байгаа хөдөлгөөн өмнөний 54 номертой хээр азран дээр давхуулаад бороо зэргийг буруу талаар нь давхуулаад аваад очсон доо. За хээр азрахтаа үүдөө аймгийн зайтай гараад ирсэн дээ. 102 номертой Ёндоо зээр газрын хүүхд хашир хүүхэд юм а. Ерөөсөө ташаар үзэхгүй. Нилээ хашир хүүхэд байна. 3 дээр азарга дараатай хэвээрээ яваа. 53 номертой хээр азрахыг хүүхэд нь жаахан ташуур үлдсэн маягтай уучлууллаа. За хээр азрахтаа бол өнөөдөр азар уулзахгүй байна. Тугтай машины ардаас хээр азрах яваад тугтай машинтай өнөөдөр 190 номертой морцын Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уян дээрээс Засчихийн бороо зэрэг ард дээр нь Төв аймгийн Лүн сумын аймгийн алдарт туяаш Дугарын үрд мөнхийн уян дээрээс морцсон Төв аймгийн Лүн сумын залуу уяаш Гамболдын Сүхболдын зээр азаргаа 2022 оны Төв аймгийн шилдэг азарга 2022 он Төв түмний Баярцэнгэл наадамд аман үзүүлсэн аман үзүүдээ давхар уяагаараа Төв аймгийн Эрдэнэ санд сумнаа зохион байгуулагдсан Хангайн бүсийн хурдан морьдын уралдаанд Цавдар зээр газар айргийн таваар хувталсан. Энэ хээр азрын номер 85 номертой хээр азар 85 номертой хээр азар үргэлжлээд байгаа. 85 номертой хээр азар бол Доржийн хээр азаргаа Төв аймгийн Эрдэнэ санд сумын уяач Доржийн хээр азар 85 номертой дөрөв дээр үргэлжлээд байгаа. За урагшаа яваад өгөөрэй манай зурагч. Ийхүү Түшээ аймгийн Зоригт банкийн өшөө одоогийн Төв аймгийн өндөр ширээ цум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 100 жилийн хурдан азарга гарааны зураагаас эргээд 4 5 км-ийн багцааны газрын зай үлдэж байна да одоохондоо. За 5 км үлдэж байна. Манай жолооч тохио өгж байна. 85 номертой мордсон хээр азрах Төв аймгийн Эрдэнэ санд сумын уяан дээрээс мордсон Доржийн хээр азрах 85 номертой мордсон тав дээрээ Бямбадорж гэж 11 настай хүүхэд болсон байна. 53 номертой өндөр ширээ сумын уяан дээрээс мордсон Баш бүрийн хээр азрах өнгөрсөн хэвээрээ шагдар бүрийн хээр азрах шагдар бүрийн хээр азрах өнгө аваа хөтөлсөн хэвээрээ 190 номертой мордсон 190 номертой мордсон Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяан дээрээс мордсон Засчихийн бороо 2 дээр дараатай хэвээрээ 3 дээр Төв аймгийн Лүн сумын уяач аймгийн алдарт уяач Дугарын үрд мөнхийн уяан дээрээс мордсон Төв аймгийн Лүн сумын залуу уяач Гамболдын Сүхболдын зээр газар 3 дээр хэвээрээ. За хүүхэд нь одоо л нэг ташуур хөдлөж байна. Барин харсан юм байл үү зээр газар. Өнгөн дээр яваад байгаа хээр азарганы чихэн солиод барианыхаа газрыг авцсан байна. За хээр азарган дээр арын 3 азаргач өнөөдөр очихгүй ноцтой Төв аймгийн өндөр ширээ сумын уяан дээрээс мордсон шагдар бүрийн хээр азарга Төв аймгийн шагдар бүрийн хээр азарга өнгөн дээрээ хэвээрээ өнөөдрийн 66 азарганы уралдаанд өнгө аваа гараад ирсэн түрүүлэн бараагүй болох нь тодорхой боллоо. За өнөөдрийн уралдаан шагдар бүрийн хээр азарга өнгөн дээрээ 2 дээр Засчихийн бор азарга 3 дээр Төв аймгийн Лүн сумын залуу уяач Гамболдын Сүхболдын зээр азарга 3 дээрээ 4 дээрээ 85 номертой мордсон сайхан хээр азарга Доржийн Төв аймгийн Эрдэнэ санд сумын уяач Доржийн хээр азарга 85 номертой 4 дээр урагшлаад байгаа. Сайн хүний үс нь уясан юм байна. Сүйтэй хүний унаг өнөөдөр уралдаж байгаа юм байна. Эрхэмтэд үзэгчид ээ. 53 номертой хээр азарга 53 номертой хээр азарга шагдар бүрийн хээр азарга өнгөрсөн хэвээрээ шагдар бүрийн хээр азарга хүүхдэн ташуур хөдөлгөөд сүүдээ шарваад ахыг сууж энэ та энэ шагдар бүрийн хээр азарга за бор азаргыг зөв талаар нь дайрууллаа. Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяан дээрээс мордсон Засчихийн бор азаргыг хээр зөв талаар нь дайруулаа урагшлуулсан Засчихийн бор азарга өнгөн дээрээ 53 номертой шагдар бүрийн хээр азарга хоошоо суулаа эрхэм үзэгчид ээ. Дөрөв дээрээ шагдар бүрийн хээр азарга за шогшоо явчлаа да энэ хээр азарга хүүхэд нь арай шахаагүй дээ уг нэг жоохон сэргээж байгаа оруулчих байгаа. За бор азарга Засчихийн бор азарга өнгөн дээрээ Төв аймгийн Лүн сумын Дугарын үрд мөнхийн уяан дээрээс мордсон Ёндоо зээр дазрах аман хүзүүн дээр дараатай хэвээрээ 3 дээр Доржийн хээр азрах 4 дээр Төв аймгийн өндөр ширээ сумын уяан шагдар бүрийн хээр азрах хойно суугаад үлдлээ. Хойноос Төв аймгийн Баян-Дэлгэр сумын улсын алдарт уяач Тогтох жаргалын уяан дээрээс мордсон Гог Алтай аймгийн Хөхмөр сумын Цэвгийн Эрдэнэ нутгийн хээр азрах дөрөв дээр урагшлаад байна тэр ард дээр. За өнгөн дээрээ Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяач Засчихийн бор азарга өнгөн дээрээ хэвээрээ хоёр дээр нь Төв аймгийн Лүн сумын уяач Гамболдын Сүхболдын Ёндоо зээр газар хоёр дээр гараад ирсэн. Сайн хүний үрс уясан байна. Сүйт хүний унаг уралдаж байгаа юм байна. Эрхэмтэд үзэгчид ээ.. Баян-Дэлгэр сумын бор азрах өнгө авсан хിവэрээ. Бор азрах өнгөн дээр хоёр дээрээ Төв аймгийн Лүү сумын уяач Ганболдын Сүхболдын зээр гараад ирсэн. За 85 номертой мордсон Доржийн хээр азрах Төв аймгийн Эрдэнэсанд сумын уян дээрээс мордсон 3 дээр байна. За хүүхэд нь нэг босоод нэг суугаад газрынхаа байран дээр хараад байна да. 190 номертой мордсон 190 номертой мордсон Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяач Засчихийн бороо өнгөн дээрээ зөв талаараа Төв аймгийн Лүү сумын уяач Ганболдын Сүхболдын дээр газрын За зэрэгцээ 42 Төв аймгийн Лүү сумын аймгийн алдарт уяач Дугарын үрд мөнхийн уяан дээрээс урдсан Ёндоо зээр дазраг 2 дээрээ 3 дээрээ Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяан дээрээс мордсон Засчихийн бороо зэрэг 2 өнгөн дээрээ гараад ирсэн. За бороо зэрэг одоо л хөдөлгөндөө. 3 дээрээ Төв аймгийн Эрдэнэсанд сумын уяан дээрээс мордсон Доржийн хээр азраг 3 дээрээ өнгөн дээрээ Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяан дээрээс мордсон Засчихийн бороо зэрэг өнгөн дээрээ 2 дээрээ Төв аймгийн алдарт уяаш Дугарын үрд мөнхийн Ёндоо зээр дадраг цаагуур гарлаа. Тэр далайгаараа явцсан шүү. Наашин шахаад өгөөрэй тэр зээр дадраг. За бороо зэргийн хүүхэд нь хоёр талаар нь шахуурдаа хөтөллөө. Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяач Засчихийн бороо зэрэг ийнхүү Төв аймгийн өндөр ширээсэн үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 100 жилийн азрагны уралдааныг хөтөлж оролдож байгаа мөчийг манай зураглаачийн дуранд харуулж байна. Бэртэй арваачийн татад тавьсан сум шиг сайхан тарлаж орж ирж байгаа мөчийг манай зураглаачийн дуранд харуулж байна. Зэрэгцээ яваад байгаарай. Бороо зэрэг өнөөдрийн уралдаан түрүүлэн бараагүй боллоо. Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяан дээрээс мордсон Засчихийн бороо зэрэг түрүүлэн орж түмэн олныг баясгаж байна. Өнөөдрийн ийнхүү Төв аймгийн өндөр ширээ сумын 66 азрагны уралдааны түрүү магнай Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяач Засчихийн бороо зэрэг өнгөн дээрээ түрүүлэн орж түмэн олныг баясгаж байна. За жоохон хойшоо суугаад өгөөрэй ингэсээгээ зогсчоорой манай зураг шин. Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяач Засчихийн бороо зэрэг энэ цонхыг онгойлгоод өгөөрэй. Засчихийн бороо зэрэг Төв аймгийн Лүн сумын уяач аймгийн алдар уяач Дугарын үрд мөнхийн уяан дээрээс мордсон Ёндоо зэр дотор гаман хүзүүн турталцлаа. Төв аймгийн Лүн сумын 100 жилийн давхар уяагаар түрүүлсэн Доржийн хээр азраг 3 дээр орсон Төв аймгийн Эрдэнэсанд сумын уяан дээрээс мордсон хээр азраг 3 дээр орсон Төв аймгийн Баян-Дэлгэрээс Төв аймгийн өндөр ширээ сумын 100 жилийн ойн түрүү хүртлээ. Ард дээр нь Төв аймгийн Лүн сумын уяач Дугарын үрд мөнхийн уяан дээрээс мордсон Ганболдын Сүхболдын Ёндоо зэр газар 2 дээр орсон 3 дээр Доржийн хээр азраг. За 4 дээр аль нь вэ? 6 дээр аль нь орох нь вэ? 260 номертой мордсон сайхан хээр азраг 260 номертой мордсон хээр азраг орсон 260 номертой хээр азраг Өсөхбаярын хээр азраг Улаанбаатар хот Сонгинохайрхан дүүргийн Өсөхбаярын хээр азраг 4 дээр орсон 245 номертой хээр азраг орчих 245 номертой Дундговь аймгийн Адаацаг сумын Мөнхталай хүр азраг 245 номертой орсон. За 6 дээр 54 номертой сайхан бор азраг орж ирж байна. Төв аймгийн өндөр ширээ сумын уяан дээрээс мордсон Пүрэвсүрэнгийн бор азраг орж ирж байна. 6 дээр Төв аймгийн өндөр ширээ сумын Пүрэвсүрэнгийн бор азраг орчлоо. За ингээд 7 дээр орж ирж байгаа азаргыг манай зураглаачийн дүрэнд харуулж байна. Төв аймгийн Баян-Дэлгэр сумын бор азраг Засчихийн бор азраг Баян-Дэлгэр сумаас Төв аймгийн өндөр ширээ сумын 100 жилийн ойн түрүү хүртлээ. Ард дээр нь Төв аймгийн за энэ 179 номертой орж ирж байгаа сайхан хээр азраг орж ирж байна. Отгонбаярын хээр азраг Төв аймгийн өндөр ширээ сумын уяас Отгонбаярын хээр азраг орж ирж байна. За арын азарганууд нэлээ олон юм аа. Түшээ тан аймгийн Зоригт вангийн уршуу одоогийн Төв аймгийн өндөр ширээ сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 100 жилийн хурдан азарганы уралдаан орж ирж байгаа мөчийг манай зураглаачийн дуранд харуулж байна. Өнөөдрийн уралдаан 66 нас 66 азарга гарааны зурхаагаас гарснаас Төв аймгийн Баян-Дэлгэр сумын харьяат уяач Засчихрын бор азарга түрүүлийн түмэн олныг баясгалаа. Ард дээр нь Төв аймгийн Лүн сумын уяач Ганболдын Сүхболдын Ёндоо зэрэг азарга хоёр дээр орсон. За 213 номертой сайхан хээр азарга орж байна. 8 9-ийн багцаагаар орж байна. 213 номертой хээр азарга бүртгэл дээр хараахан бүртгэгдээгүй азарга байна. 112 номертой данзан тамгатай хээр азарга орж ирж байна. 207 номертой өнгөн дээр хулдаад ирсэн. Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяач Алтан гэрлийн хул азарга ингээд 8 9-ийн багцаан дээр үргэлжлэж байна. За урагшлаад шууд айргийн хашаа руу явчихъя. За манай жолооч шууд айргийн хашаа руу явчихъя. За ийхүү Түшээ тан аймгийн Зоригт вангийн уршуу одоогийн Төв аймгийн өндөр ширээт сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 100 жилийн азарга барианы тухай орж ирлээ. Өнөөдрийн уралдаанд 66 азарга гарааны зурхаагаас гарснаас Төв аймгийн Баян-Дэлгэр сумын уяач Засчихрын бор азарга түрүүлсэн бол. Амуу хүзүүн дээр нь Төв аймгийн Дүн сумын уяас, Дугарын Хүүрл мөнхийн уяан дээрээс мордсон залуу уяас Гамболдын Ёндоо тэр газар амуу хүзүүн дээр очихлоо ихэн үзэгчдээ. За баяр хүргэе. Төв аймгийн өндөр ширээ сумын 100 жилийн ойд азарга амуу үзүүллээ. Төв аймгийн Дүн сумын түүхэн яраа улдарч 100 жилийн ойд азарга түрүүлсэн баярын сэтгэлээсээ уулзаач. Яа сайхан байна. Азарга амуу үзүүллээ. Төв аймгийн өндөр ширээ сумынхаа 100 жилийн ойд азарга амуу үзүүллээ. Сайхан байна. Зээр дазарганы удам мөгшил өмнө яаж уралдаж, энэ Төв аймгийн Дүн сумынхаа 100 жилийн ойд түрүүлээд давхар уяагаар ирсэн баг. Тэрний өмнө яаж уралдав? Өмнө уржин жил аймгийн бүсэд хоёр ярьж ирсэн. Сумындаа түрүүлчихсэн. 2022 оны шилдэг азарга. За баярлалаа, сайхан надараа. За баярлалаа. За сайхан наадаж гин үү та? Сайхан сайхан. Сайхан. За бор азарга түрүүлээ орж түмэн олон баясгалаа. Баярын сэтгэлээсээ уулзаач. Азарганы удам мөгшил хаанхын удам мөгшилтэй азарга. За баярлалаа. Энэ Төв аймгийн Баян дэлгэр сум. Манай газар. Манай газар. Амсрааж газар сүрэн гэж цасан чихэр гэж ах нар газар. Төв аймгийн Баян дэлгэр сумынхаа нутгийнхаа 100 олон үзэгчдээ. За нэг нийт нутгийн 100 олон болон өндөр ширээт 100 жилийн өгтөж байгаа наадамчтай. Ой баярын мэндийг хүргэе. За баярлалаа, сайхан надараа. За баярлалаа. За энэ хэрэг. За сайн байна уу та? Сайхан наадаж байна уу? Сайн байна, сайхан За азарга сайхан хайрлаглаа. Төв аймгийн өндөр ширээ. Азарга. За сайн байна уу та? Сайн байна уу? Хээр азарга сайхан уралдаж хайрлаглаа. За хайрлаглаа. Сэтгэлээсээ уулзаа. Баяртай байна. Өмнө яаж уралдаж вэ? А энэ Монгол улсын толбооноос гарамж би сандаж өгдөг юм гата. За. За тэгээд сая Эрдэнэ цанц сумдаа түрүүлсэн. Төв аймгийн Эрдэнэ цанц сумд Алтын голд Арвадан Пэрэнлээгээд хоёр найзтайгаа аймгийн алдарт байж учир гээд ах өдрөө гал бажуудааг сайхан надлаа, баяртай байна. За тэгээд нийт Төв аймгийн бүрэн өндөр ширээ сумынхаа ах дүү амаг саданд адуу маланд.